харааж өрөөгөөл. За, энэ ч яг миний одоо яг эмзэглээд ингээ би сайн нэг юм бодоод үлээд байна хэлсэн шүү дээ, тий. Одоо энэ комментуудыг манай ээж үзэж байгаа, уншиж байгаа гэж бодлоо. Тэр аймар хэцүү. Би тэрийг бодоод үлээсэн байхгүй. Тэг ээж уншаал манай ээжийн үеийн л хүүхнүүд юм чинь байгаа байхгүй. Эх хүн чинь өөрийнхөө төрсөн үрээ ямар ч танихгүй хүмүүст хараалгуулж, ерөөлгүүлж, зүхүүлж, доромжлуулахыг ямар ч эцэг эх хүсэхгүй. Тэгээ манай ээж энийг тэвчээд одоо бараг жил бараг болсон. Манай ээж аймар тэвчээд. Тэгээ манай ээж одоо надад хэлсэн байхгүй. Миний охин, чи ингэж хүмүүст ингэж юм хийж байснаас больчих л гэж байгаа байхгүй. Ээж нь чамайг хангалттай ингээд цаашдаа тэжээгээ явчих чадна. Надад чадсан байна. Чамайг би шал танихгүй юм хүмүүст доромжлуулмааргүй байна.